Ядуу Ир хаан хоёр. Эрт үрдийн цагт нэгэн хаан байжээ. Тэр хаан үлгэр сонсох тун дуртай юм санжээ. Дандаа шин сонин үлгэр сонсох гэдэг байж. Ордны үлгэрчд мэдэх бүх үлгэрээ ярьчихсан тул хааны сэтгэлийг хангаж чадхаа байв гинэ. Хаан: "Миний мэдэхгүй үлгэр ярьсан хүнийг охинтойгоо суулгам. Хаа дуусынхаа хагасыг өгнө" гэж зар тараах зарлиг болгочээ. Үлгэр ярихыг сонсон олон хүн гарч иржээ. Тайж, ноёд, генерал, худалдаачин гээд гихтээ нэг ч амтчил болсонгүй. Нэг үлгэр ярьж эхлэмэгц хаан: "Мэднэ, мэднэ, энэ үлгэрийг сонсон" гэж зандарна. Тэгээд л үлгэрчнийг хөөчихдөг байжээ. Тэр улсад нэгэн ядуу ир зовж зүдэр амьдрдаг байж гэн. Ор хоронгүй, ооч хаягүй ядуу ир гэн. Хаанч хамаагүй хонож, юу ч хамаагүй идэж уугаад өдөр хоног өнгөрөөдөг юм санжээ. Үйл залгах цаач байж, өсөглөн сух өдөрч байж. Нэг удаа ядуу ир аяг дар сууж, дулаацхаар архины мухлаг оржээ. Мухлагын авгаа түүнийг шоолн инээж: "Яагаад хаанд очиж үлгэр ярихгүй байгаа юм бэ? Гүнж нүдээ бүлтээд л харуулдаад чамайг тэсэн ядан хүлээж байгаа ч юм бэлээ" гэж дамжгэлжээ. Ядуу ир доглон инээхийн сонсонгоо: "Ер нь очиод газаа үзүүл яасан юм бэ? Хааны хүргэн болохгүй ч 2-3 өдөр хоолт өнжи" гэж боджээ. Ядуу ир ордонд ирэхэд хаан: "За ямар хэрэгээр ирэв?" "Эзэн хаантан минь, танд үлгэр ярихаар ирлээ. Хаацгүй эхлээд намайг хоолж унтаач" гэжээ. Хаан түүнийг ширвэн хараад инээн хэлэн: "Энэ бас гүнжийн нөхөр болох санаатай. Ээ хөөхий" гэж балан нөхөөс болсон цамцтай дан уяагаар тогтоосон дэрсэн шахаатай байж гэж боджээ. Гэхдээ татгалцсангүй. Ядуу ир хоол идэж цай уужээ. Хаан шадар ноёд үнэн зөвлөгч нараа тойруулан сууж: "За үлгэрээ ярь" гэж тушаажээ. Насан өд болсон эцэг минь улсын хамгийн баян хүн байсан юм. Өндөр сайхан байшин бариулжээ. Тэр байшингийнхэн дээвэр дээвөр тагтаад гүйлдэж тэнгэрийн одыг тоншин байдаг байсан юм. Ийм л өндөр байшин байсан да. Хашаа маань асар том зилгэр. Тагтаа шүвөө зуны өдөр нэг өнцгөөс нь нөгөө өнцгөрөө нисэн хүрч чаддггүй байсан юм да. Хаан дув дуугүй шадар ноёдж дув дуугүй үлгэрийг тасалсан. Хаанч дув дуугүй шадар ноёдч дув дуугүй үлгэрийг талсангүй ядуу ир. Үргэлжлэлийг нь маргааш цаа ууж хоол идсэнийхээ дараа үтээс хоош ярий гэжээ. Тэгээд орой хоол идэхээр гал зүх рүү оржээ. Хойд оройн ядуу ир үлгэрээ үргэлжлүүлв. "Манай хашаанд нэг 7 настай бух зогсож байдаг байв. Нэг эврэн, нэг малчин, нөгөө өвөр дээр нь өөр нэг малчин суугаад бүрээ үлээж, эвэр бүрээ тоглож дуулдаг байлаа. Харин хоёр биенийхээ царайг хардаггүй, дуу сонсдоггүй байсан юм. Ийм том бух манад байсан юм да." Хаан дув дуугийн сонсон, шатар ноёдж дув дуугийн ядуу ир босно. "За одоо унтаж ямарцгаая, маргааш үлгэрээ дуусгана" гэв. Тэгээд хоол идэхээр гал зүх рүү орчээ. "Энэ хаагур хаан, шатар ноёд минь, одоо яах вэ? Энэ үлгэрийг би сонсоогүй юм байна. Гэхдээ охноо энэ мөн орхоо эртээ суулгалтай нь штэ. Хуур хараг бодцоогооч" гэжээ. Тайч ноёд бодож бодож ингэж шийджээ. "Эзэн хаантай минь, та энэ үлгэрийг мэднэ гэж хэл. Бид ч батлаад өгнө. Бүр итгүүлэхийн тулд бичээд дорно. Бид гарынхаа усхийг зурцгаа" гэцгээж хаанч зөвшөөрч тохиролцжээ. Ядуу ир энэ хуульдааныг мэдсэн боловч мдээгүй юм шиг л байв. Дараа өдөр нь ядуу ир үдээс хойш шүүж мдээгүй хүний царай гарга нь орж ирээд үлгэрээ ярьж дуусгачээ. "Манайд 3 өдрийн дотор дэлхийг тойрдог нэг гүү байсан юм. Тайж шадар ноёд хаантай нүд ирмэлцэн жуумалцэн сууцгаана. Алт мөнгөч гэж амбар амбараар дүүрэн байлаа. Тэр үед хаантаа нэг автар алт аваад одоо болт эргүүлж өгөөгүй билээ. Яг энэ хоромт хаан мэдэж байна. Энэ үлгэрийг мэдэж байна" гэж орилжээ. Тайш нойдж дагалт дагна: "Мэднэ, мэднэ, энэ үлгэрийг сонсон юм байна. Бичиг бичиж гарын үсгээ зурхтаж бэлнэ" гэжээ. Тэгээд яар нь босцооч гарын үсгээ зурцгаажээ. Ядуу ир бичгийг хараад:
мэдэж байгаа юм бол эзэнтэн минь өрөө төлдөө гэхэд хаан нөхөөс болсон гэрт хуртлаа гэдгээ сая ухаарчээ. Үзгээр бичснийг сүхээр чавчалтай нь штэ. Яах чаргагүй болж нэг автор алт ядуу ирд өгчээ. Ядуу ир мөнгөтэй болоод амар сайхан амьдрах болжээ. Тэрч байтугай одоо болтол 9000 90 сар бол гинлээ. Хаая хаяахан хааныг шолж инээдэг гинлээ.